А вэстэ багчаа нэвтрүүлгийн ивэнтэд хөөгт гүнчтэй үртэй эрүүл амттан гүд чигэн үг. Нэвтрүүлгийн ивэнт итгэгч дөрөн төрлийн жимсний амттай Poco Ice Tea. Нэвтрүүлгийн ивэнт итгэгч гурван төрлийн амттай Alibi Өрмөн Цөм. Одоо бүгдээ дараагийн авьяаслаг найзыгаа хүлээ авцгаая. За сайн уу за? Сайн. За тайлц чамагийн гэдэг вэ? Хээ бэлгүү. Хэдэн настай? 6 настай. 6 настай. За бид гурыг таньж гинөө. Таньж гин. За бид гурт ямар ямар авьяасаа үзүүлэх гэж байна? Дуу, шүлэг, онсог. За амжилт төсөө. Гурван найз нэглээ дуугийн сонсъё. Алтан нав чийлээ те айны шувууд бутлаада 9 сарын нэгэн болоо ерөөсөө бидний баярда намхан зэрдэ унлаада намтай зүнхээ үүрлээ те ээжтэй үнсүүлээ давгаад агаа эрдэм сурхаар явлаада сайхан цагаан башинтай гайхан молон хүүхэдтэй сургуульд ирээд багшаар өгдөл сурагч болох сайхандаа. Шүлгийн сонсё. Хөө ханд цагаан гэрийн од хиймрийн тоонон дээр хасах халуун тулгын омог дөрвөн тотгон дээр хан алтай аавын онгон дэргүн оргил дээр хатан сэлэнгээжийн одод орчих мандал дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Хүч дурдан бүсний ташаа дарах нуглаан дээр хүрл манан хөөргний дайлан дарах нэргаан дээр хүүлийн шүүдэр буусан уулын гацаа буусан дээр хүннүүд эцсийн дамгалсан улбаг архийн бүрэн дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. За найза чи гоё хайртай гэр бүлийнхэндээ мэнчилгээ дэвшүүлээч. Ээж аав ах эгчтэй хайртай шүү. Оо, та гэр бүлийнхээ талаад маш их баярлаж байгаа шүү дээ. За, одоо гурван найз нь онцгой даа. Нэр нэр мод, найн саламод, төр төр мод, төмөн саламод, мөчөр болгон гişүүдтэй, гişүүд болгон өндөгтэй, өндөг болгон уурагтай. Тэр үвэ. Хамар зүг бай. Ваха. Хүлгүй байдлаа явдаг, нүдгүй байдлаа үйлдэг. Тэр үвэ. Бүл. Зүг бай. За. Аавын 10 хүү ажилсаг, ээжийн 10 хүү ирэх. Тэр үвэ. Гар үлийн уруу. Зүг бай. Болсон үү? Болсон. За. Зиндал аяаса үзэснээр тамааш их баярлаа. Тэгэхээр нэгээ одоо тоглоомын болонда үргэн. Тоглоомын болонда тавтай мөрөл. Амжилт хүсье нэгээ. За. Атын үртэйг хөтөлье. Пока, Айсти. За, нэтэ. Аавын толгын хамаатныг юу гэдэг болоо? Бир. Биш э? Авах. Юстан мандаг ээн. За, асуултанд амжилттай хариулсан юм чинь бэлэгтэй даруйгаа шилжье. Бэлэгтэй та. Нэтэ, бэлэгтэнээр 1-ээс 10 хүртэл тоонуудаас аль нэг тоог нь хэлээрэй. 3. 3-ыг харцгаая. Вау! Гуд чигэн мэг! Мумааны нэвтрүүлгийн ивент зөвчийн гарын бэлэг! Мэн аза! Хүхтүүдээ, найз маань азын хүрд олон бэлэгтэй тоогоо маш амжилттай дуусгалаа! Найздаа аз жаргал үзээ! Баяр